талаар хүндэд дуудсан атгуулж чадсан. За зовсгоо 4 секунд байгаа. Довтолгоо оновчтой болсон, дээрээс нь нарийн цэцгээс алдаа салгалаа. Сайн тоглож ийж одоо тухай дээр байгаа нөхцөлд хөтөлж нэмэх оноо авчирч ийж ойрхон тоглоно. Брайант бол өнөөдрийн тоглолтыг үнэхээр сайн байлаа. Энэ царай харц. За 10 туг 10 онооны зөрүү болгосон. Робинсон Брайант эсрэг хаалтанд орчлоо. Тэр бөмбөг залаад алдахыг харсан. Одоо бүр ингэж нам даруулахыг нь харддаг юм байна. Робинсон. Өөрөөс нь бөмбөг. Келли Чон гар өргөөд өндөр хамгаалаад ийсэн. Райт Кеннеди. Баатар гарч. Хичээлүүдийг багийн залуучууд шахын албаныхан баг тамирчдын хангалттай итгэл найдвар алхаас илэрсэн давуу талтай. Брайант бие хүчний тоглолт гоё, шилдэг гоё. За баяр ардын зүгт бол ойлгомжтой баяр зүгт. За одоо энэ бол гоё зарлаа явцсан шүү. Дооцгоо оноо гэж 2.8 секунд шууд довтлох шаардлага үүссэн. Ундаас хамгаалагчаа дахиад өнгөрөөдсөн Брайант. Сэдвэр орж ирсэн хоёр тоглогч сайн. Даваалаад ирсэн Брайант дундын шийдэл нь оновчтой болсон. Зөрүүд орсон зүүн довтолгоо давуулжлаа. За Түнэрзээ ардын довтолгоо давуулаад ирсэн Брайт Кеннеди довтолгоо оновчтой нэгдүгээр шидэлтийг winner боллоо. Энэс нөөрэ довтолгоо удаа довтолгоо оновчгүй болсон. Гэхдээ хоёр тоглогчийг Брайт Кеннеди үүсгэж чадсан довтолгоо оновчтой болсон. Хоёр чадлаа баяр шунаас Түнэрзээ. Брайт Кеннеди довтолгоо оновчтой болсон. 23 дахь оноо боллоо. Брайт довтолгоо оновчтой болсон. Ээлжит 2-0. Дараад өгсөн зөрөөд орсон бул булын дамжуулалт үлэмжтэр ирсэн. Довтолгооны хугацаа багасж байгаа бөгөөд бул хэмээн болж байгаа. Өнөр заяа шатаад өгсөн. Энэ түрүүнийг тоглосон шүү. Дундын зайн шийдэлт нь оновчтой болсон.